Ээж нь уруулын будаг болгоцсон. Бид нар одоо Santa Catalina Island-ийнхаа яг гол яг хот руу нь орох гээд Тэмүүжин golf course авчирж гин. Өнөөдөр жоохон сэрүүхэн их салхитай өдөр байна. Өнөөдөр гоё аралтайгаа танилцъя те. Тэ Нара? Аав нь ирж явах шиг байна шүү дээ. <gasps> Аав нь тэр ирж байна. Тэр араас ирж байна. Hello. Can we get a ride? Yeah, where's the lady? I have this luxury Oh, limo. so luxurious. Thank you. За охиноо car seat-энд нь хийчлээ. Яг охин болсон юм уу? Car seat-энд болоод байна. All right, you ready? Yes. Ready to go? Let's go. Би өчигдөр орой golf cart-ыг бас жоохон барьж үзээд туршлагатай болсон тий. Woo! No hands! No hands! Yay! Тэгэхээр энэ Catalina Island-ыг энэ арлыг хамгийн анх 1894 онд ах дүү хоёр үүсгэн байгуулсан юм байлээ. Тэгээд 1915 онд аймар том гал гараа шатаад тэгээ өөрсдөө санхүүгийн байдлаа нөхөхийн тулд тэгээд хүмүүс зараад зарах гэж зар тавиад тэгээд 1919 онд Chicago-гийн baseball Cubs гэдэг багийн эзэн 1919 онд худалдаж аваад тэгээд тэрнээс хойш 1954 он хүртэл эзэмшсэн байлээ. Тэгээд ерөөсөө энэ арал бол жижигхэн хоттой хүн ам нь яг байдаг хүн ам нь болохоор 3200 гаруй хүн амтай. Тэгээд аягүй их жуулчид ирдэг. Тэгээд хүн амьдарч байгаа яг оршин суугчийн хүн болгон нэг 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 мэддэг тийм хот гэсэн. Тэгээд хүчээ явчих бай. Хүчээ явлаа. Яг эмээн дээр сууж. Оо, аягүй хүмүүс завиар каякаар явсан шүү дээ. Аа. Хоёр Санта Барбара каякаар явсан болохоор. Тэ. Марлаг жирэмсэн байхад бид хоёр каякаар явж ирсэн. 47 хоног жирэмсэн байх. 9 10 сартай байх тий. Тий, 9 10 сартай байхдаа бид хоёр завин дээр суугаад каякаар явж ирсэн. Их гоё байсан. Дараа гарч ирсэн. Тэгээд үүдээ тэг юу хийгээ мэдэхгүй каякаар явж ирсэн. Тий. Энийг нэг казино гэдэг нэртэй нэг ганц байдаг зү. Тэгээ гэхдээ дотроо казино гэж нэрлэдэг мөртлөө дотроо юутай гэсэн. Зүгээр музей, музей тэгээ театр байдаг гэсэн. Хажуу талаасаа маш гоё. Бид нар яг завинаас яг тэр хавиар буусан, тэгээд ингэж алхаад тэгээд хотелд буу check in хийгээд тэгээд такси яваад тэгээд ийшээгээ буудлын руугаа явсан байгаа. I wonder what's the cruise ship doing over there. It's been there yesterday and today. Битүү golf cart тий. Yeah, ингээд golf cart таасаагүй. 10. За, хүрээд ирлээ. Downtown дээр. Одоо юм аа. Я энийг нь онгойлгоод тэгээ ингээд гаргаад Хоёуланг нь үү? Я хоёуланг. There you go. Тэгээд ингэж гаргаад. Уг нь бол их сайхан дулаахан өдөр байна те. За сэрүүхэн салхитай байх нь. Бид нар яг далайн эргийн хажууд амьдардаг ч гэсэн амьдардаг газраас хийдийг байнга өдөр болгоны хийдэг юмнасаа жоохон завсарлагаа аваад нэг 2 3 хоног өөрсөндөө ингээд өөрсөндөө зориулаад нэг амрах маш сайхан байна. Ice cream. Oh, ice cream. Энийг хараа. Hi baby. How can you идэж байгаа? Apple sauce. Apple sauce идэж байгаа юм уу? Би энэ уутанд нь хийсэн. Oh my gosh, she just ate it all. I know. Жоохон өлссөн байсан юм уу? За, минийхэн барай явцаа. Тийш орж үзэх нь хөршиндөө наадаг юм байна харахаа. Энэ маш. Souvenir биш ийшээ л орж. Annie, Yeah. I just found a shirt you need. Хэрэгтэй цамц байгаа за чамд. Wifey knows everything, huh? Wifey. Аа, хөргөгчин дээр наадаг юм хаана вэ? Бид нар ингээд явсан газар болгоноосоо ингээд хөргөгчин дээр наадаг энэ дурсгалын юм авдаг байгаа. Тэгээд дараа нь ийм ийм газараар явсан ингээд. Тэгээ хөргөгчин дээр хөргөгчин онгойлгож харахад айгүй гоё. Тэгээ яг нэг гоё сэтгэл таарсан гоё зурагтай хөргөгчин дээр наалддаг соронз байхгүй байна. Өшөө өөр дэлгүүрүүдээс орж хайж явах. I don't know where she gone. 38. Did you find anything you like? Тийм тийм байхгүй. Okay, let's go then. All right. So арал нь маш яг жижигхэн хот нь тэгээ бас айгүй жижигхэн болохоор downtown ингээл дуусаа. Алхаа дуусчлаа бараг 10 10 15 минутанд алхачлаа тий. Тэгээ бүх юм нь үзээгүй те яг л downtown замаар нь. Кофе ирцээ. Чи ямар кофе авсан юм? White chocolate mocha. White chocolate mocha. Нара бүжиглээд. Кофе уучаад тэгээ одоо downtown-аас ийшээ хажууд нь байдаг хоолны газар очиж хоол идэх байна. Далайн эрэг дээр. Our limo driver doing a really good job today. Tips are always appreciated. Бидний хоол идэж байгаа газар яг тэр байна. За нар гарах юм бол ингэ шил зүүгээ. За яа. Тэгээ байхгүй болонгуут ее. Нар гарангуут нь ингээд байхгүй болонгуут нь ингээд. Харж штэ. That's cool, huh? Hangover movie шиг харагдаж байна те. Hangover movie. What do you feel like eating it? This music though. Чи яаж байгаа? Өшөө гэж байгаа юм уу? Өшөө Cheerios? Өшөө идэх юм уу? Өшөө гэж заагаад байна шүү дээ. Өшөө? Oh my gosh, заагаад байна шүү дээ. За. Заадаг болчихлоо шүү дээ. Тийм шүү дээ, тий. Хэдэн сар ингэсэн бэ те? Ааха. За бид хоёр уух юм хүрээд ирсэн. Би Descanso Destroyer гэдэг уух юм авсан. Дотроо Bacardi 151 гэдэг айгүй хүчтэй гэсэн. Well, we'll give it a try. Yeah. My sunglasses? Uh-oh. All right, бидний хоол хүрээд ирлээ. I got spicy chicken wrap with fries, and also we got chicken wings and Марла болохоор Quesadilla. Quesadilla авсан байгаа. All right, let's eat. За. Чи нэ түлхүүрээ гаргаад. Жолооч өөрчлөгдсөн. Тэгсээ. За маа. Where to miss? Нара номоо уншаад сууж байна. Ном нь юу гэдэг юм миний охин? Wow. It's okay, easy. Take it easy. Take it, what do you mean take it? Relax гэж намайг. Yeah, relax. Let's go. Jurassic Park ч юм уу нэг яг арлаар үнэхээр яг арал дээр байгаа юм шиг те. Woo! That is driving crazy. Yay, we're on top. Дэн гараад ирлээ. Yay! Арлынхаа downtown нь одоо яг энэ байна. Тэгээд бидний байсан газар одоо яг тэр мухарт харагдаж байна, харж байна. Манай буудал тэр уулын дээр тэнд байгаа. Тэмүүжин time lapse хийж байна. Бид нар бичлэгийнхаа эхэнд нь нэг 12 секунд time lapse хийдэг. Тэрийг ингэж хийх гэж. Wow, so nice. Манай охин унтцаа. Хөөрхий хөөрхий. Унтаг унтаг. Юуны ч оргил дээр гарах маш сайхан мэдрэмж төрдөг. Тэгээд уян уулын оргил дээр гараад доошоо харах сайхан байна. Тэгээ ирээдүйд ч гэсэн бид нар хийсэн гаргасан хүч хөдөлмөрийнхөө амжилтанд хүрээ. Тэгээ доошоо харахад их сайхан дурсамжтай байх байхаа гэж найдаж байна. Тэгээ Happy anniversary, Marla. Хоёулаа хамтдаа 6 жил байгаа ч гэсэн ирээдүйд дараагийн 6 жил хаана байхыг бурхан л мэдэх байх. Эсвэл та бүхэн тэгээд хамтдаа бидэнтэй хамт байж тэгээд нотлохгүй юу? Баахан өдөржингөө гадуур явж явж байгаа. Одоо буудалдаа амрах цаг боллоо. За чи юу хийх гэж байна? Номхон далай руу живлээ. Живлээ гэнэ. Номхон далай руу орлоо. Живрээ, живлээ. So cold. Хүйтэн байна уу? За. Bye. Bye. Аав нь яваад ирсэн аа. Одоо хоёулаа яана. Хүйтэн байна уу? Bye. За. Далайн усанд ороод сэтгээд. Маш гоё байлаа. Эхэндээ аймар хүйтэн байсан. Тэгээд дассан. Тэгээ далай бас аймар давстай байна. Тийм байна уу нэрээ? Аймар давстай. Тэгээ нүд рүү давстай ус орохоор гашаа өргөө. Нэрээ тийм те. Хорсоод. Гэхдээ аягүй гоё байлаа. Тэр доогоор аягүй ингээ шулуун гүнзгий болж. Тэгээд аягүй их доороо хадтай тэгээ гүнзгий явах тусмаа тэгээ загас харагдаж байгаа шин. Цаашаа гүнзгийр нэг явмааргүй санагдаа. Аха. Угаасаа явах гэхээр Өө тэнд нэг хүн snorkel болж байсан тэр хол. Өө тэр бүр өстой нөгөө suit нөгөө fin тэй байгаа сте. Fin тэй surf suit өмссөн байна. Body suit. Тэр fin тэй болохоор нөгөө хөлөндөө зүүдэг. Тэгэхээр илүү хурдан яваад. Тийм. Би тиймгүй болохоор нөгөө аягүй гараараа ингээ нэг хол явж чадахгүй. Тэгээ далайн давалгаа буцаж түрээд. Аха. Аягүй их энерги ядрах юм шиг санагдлаа тийм шээ. Аа. Гэхдээ Хавайд байхад яг тийм fin зүүгээд явахаар аягүй гоё байсан шүү дээ. Тийм тий. Манайхан аавынхаа араас үүлээ тий. Аваа та биш чи далай руу ороод билээ дээ гэд үлсэн тий сая. <laughs> Жоохон айсан тий. Иви. За бассейн руу орох уу? Тэгээд тэгвэл давсгүй ус руу очсон сэлээ. Давсгүй холоортой ус руу. Би чамтай уурлах гээд гүйгээд байгаа байхгүй. No. Гүйгээрэй. Э дээшээ гүйж. Яг тийм workout За, pool дээр хүрээд. Бөөгнүүдийг хараач. Hi, how many is there? Five. Wow. Hi there. The whole family's here. How are you guys doing? What you guys doing over there? Honey, don't go over there. What if they attack you? Please don't. Honey, no. Honey, there's another one coming from the back. No. No. Oh my gosh. За явъя да. Харин тий ойртод энэ тийм миний охин. Нор айгаад байна штэ буу харчаад. Аа бушуухан хүрээд ирнэ. Тэ чамайг загнаж штэ. Яаж байгаа юм яа юу олон минут яваад өгч юу бид нар явах хэрэгтэй вэ гэж тий. За буга руу бай. Тий аавыгаа загнаж. Тий яагаад яваад өгч байгаа юм гэж тий. Яаж байгаа юм та гэж. Yeah, that was so nice. Yeah, that is so Энэ cool. юу вэ? Аа, нохой. Энэ ямар амьтан бэ гэсэн чинь нохой. Өмнө нь би ерөөсөө яг бүр зэрлэг байгалийн буухан ойролцоо ингэж очиж үзэж байгаагүй юм байна. Зэрлэг л ах та тий? Yeah, энэ чинь зүүд биш юм чинь. Тэгээ ерөөсөө хүмүүс нөгөө хооллоо ч юм уу тэгээд хүмүүс ерөөсөө алахгүй өвдөхгүй болохоор тэгээд тассан байгаа. Бид нар марууж идэх гээд явж байна. Бид нар мороженое идэх гээд явж байна. Миний нэр Нарушка гэж. Мороженое. Нарушка. We at the Santa Catalina Island trying to eat some ice cream with Narushka. Тийм үү, Дара? Тэгж байгаа мó? Юу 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 юу. Santa Catalina иймэрхүү байна. Би таар хөргөгчин дээрээ тавьдаг магнит авч байна. Гоё юм байна. Ихэнх дэлгүүр юмнууд нь 6 цаг таачдаг гэнэ орой. Одоо 7 өнгөрч байна. Ихэнх газрууд нь хаачихсан байна. Чив чимээгүй болсон байна тийм ээ. Харин тийм бүр айгүй өдөр айгүй хүмүүс алхаж байсан чинь байхгүй болсон ч тийм бүгд одоо орой болохоор тэгээд буудлын руугаа явж тийм үү яа. Гэхдээ яг local хүмүүсүүд нь ч гэсэн гэртээ арай зүгээр. Тийм тэгэл chill болд юм байлгүй байсан бүгдээрээ. Юу хийх юм бол local амьдардаг хүмүүсүүд нь? Тэгээ эсвэл нэг нэгэндээ очиод цуглараад орой хоолоо цуг иддэг ч юм уу. Аха. Зурагтай TV show үүнийтэй хамтдаа үздэг ч юм уу. Тэгээ энд амьдардаг ихэнх хүмүүс аягүй hard working, аягүй их ажилладаг хүмүүс биш юм тий. Завгүй ажиллаа хийгээ завгүй байдаг хүмүүс. Тэгэл гэртээ очиод амардаг байх та тий. Yeah, probably. Энэ ice cream-ний газар хаацсан үгүй. Хөнгүү л харагдаж байна да. Гэхдээ гэрлийн асаалт байна онгорхой юм шиг байна. Тийм ээ. Scoop гэнэ. Scoops. Handmade ice cream. 6 p.m. Аа. Болон гоё газар байсан тий. Үү, тэр ice cream ингэж орхичд юм байх та. Хөөрхөн жижигхэн ингээд жижигхэн small town ирсэн юм шиг гоё санагдаж байна тий. Харин тий. Хүн болгонд айгүй би нэг юм үздэг. Тэгээ хүн болгон айгүй сайхан зантай юм шиг тэгэл сайн уу сайн уу гэж инээмсэглэсэн. Тэгээд гараа машины одоо go kart бариад явж байгаа. Тэгээд бүгдээр зүрэл хай гэж. Мэндлээл бие биентэйгээ. Аа. Энэ онгорхой шиг байна тий. Yes. Тэгээ чи юу авмаар байна? Амс шицгөө. За ice cream авчлаа. Би strawberry, Тэмүүжин strawberry cheesecake. Нэг нэг scoop авчлаа. Хамгийн сүүлчийн завь нь 7:45 гэсэн үү? Yeah, 7:45. 7:45-аас явдгийн гэнэ. Тэгээд хамгийн сүүлчийн завь нь явсны дараа бараг л хот нь тэр чигээр бүх юм нь тэр чигээрээ shut down болоод бүх юм нь хаачдیں гинэ. Ямар аймар долоо чийддэг юм бэ. Би долоо. I like the strawberry, but not really liking the cheesecake flavor. Yeah, that's why I didn't get that. Тэгэхээр хамгийн эхлээд амсаад гоё юм шиг санагдсан, тэгээ. Яг сонин санагдчихлаа. Мм. Иймэрхүү байна. Хөөх аяг бүх юм жижиг юм а тий. Мм. За, бид гурав ингээд буудлын руугаа буцаад Нарагаа унтуулчаад хоёр жоохон relax буудлаа жоохон relax сууж иж байгаад оройгоо өнгөрөөгөөд унтана даа. За, тэгээ манай бичлэгийг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Бид нарыг үргэлж дэмжиж, бид нартай үргэлж урмын сайхан үг хайрлаж байдаг та бүхэнд маш их баярлалаа. Don't forget to like the video and share the video if you liked it and you think your friends are gonna like it too. Bye. Bye. Bye, Narishka. Bye, Maruja. Bye.